За сайн байна уу найзуудаа. Манай хэдийг даах бай булангийн маань энэ удаагийн дугаараар пауэрлифтинг, бодибилдингийн багш дасгалжуулагч, пауэрлифтингийн спортын мастер, гар барилдааны улсын болон хотын 3 удаагийн аварга, хэвтэй шахалт болон 3 төрөлтийн улсын 6 удаагийн аварга, ган төгс багш Тамирчин ах маань орж байна. За ган төгс ахын өндөр жин хэд вэ? Миний өндөр одоо метр 68, жин 83. Жин 83 гэлээ. За гар барилдаанаар хичээллэж төрүүлж исэн юм чинь манай одоо 2 толгойтын рекордыг эвдэх юм байгаа. 2 толгойн рекорд нь хэд вэ? 70. Тийм. Үзнэ. Тэгээ дадаар нэг үзэх. Дадаар нэг өргөж үзээгүй зүгээр. Тэгээ тэмцээн дээр нэг 67.5 гэлэр очсон. Гар үлдэн гар энэ татлын тэмцээнд усан оргоо. За ган төгс ахын маань одоо байр суурь бол ерөөсөө допинггүй, анаболик стероидгүй спортоор хичээллэхийг өөрөө хичээдэг мөн бас залуучуудаа тэгж уриалдаг байгаа тийм. Энэ талаар та сэдв хэлээш манай үзэгчдэд. Ерөөсөө л одоо спорт гэдэг чинь ерөөсөө эрүүлээр л галбирчих юм нэ л юу. Тэгээд ерөөсөө эрүүлээр байх яах гэж байгаа юм. Эрүүл байх хүмүүс нөгөө гоё байх хэрэгтэй хүмүүс чинь нэг янз бүрийн нэг химийн бодис гаднаас нөлөөлөд авах шаардлага байхгүй. Булчингаа гэмтэй гэдэг байхгүй. Одоо ерөөсөө нэг дэлхийн нийт ерөөсөө нэг эрүүл булчин гэдэг юм аягүй хүсдэг болсон. Тийм болохоор эрүүл булчин гэдэг яах вэ? Залуучуудаа тэгэл заагаад явж байна одоохондоо. За та өөрөө энэ анаболик стероид буюу энэ допингийн талаар анх хизээ мэдсэн бэ? За одоо миний мэдхийн ч одоо 2003 онд одоо юу байгаал манай нэг ихч мэгч нэг анх нэг тийм Солонгосоос нэг янз бүрийн тиймэрхүү юм бас оруулж ирэл. Тэгэл тэр нь ч одоо нэг допингийн бас эсрэг талтай байсан. Тэгэл анх нэг тийм париамараа нэг тийм юм оруулж ирэл бодигийнхэн тараагаал. Бодигийнхэн бас нэг эндээ өгөхгүй бас нэг бөхчүүдэд их тараас нэг тийм асуудал гардаг байсан. Тэгэл тэрний эсрэг би одоо бат зогсож байсан байхгүй. Тэгэл тэрнээс одоо хойш тэгэл ерөөсөө шавнартаа чиргэлүүлэхгүй хүмүүс чиргэлүүлэхгүй тэгэл айлуулах тайлбарлаж өгөөл явуулаа л да. Тэр үед нь бол та сөрөг нөлөөний талаар бол та мэдлэхгүй байсан байх гэж бодоод байна л да. Тий, тэр үед гэхдээ та бас эсрэг байр суурьтай байгаад гэсэн байна. Яагаад? Тий, манай хүргэн солонгос хүргэн байдаг байхгүй. Солонгосын нэг шгшээ баг нэг тамирчин бодигийн шгшээ тамирчин байсан байхгүй. Тэр чинь үрж ирээд хонх 2000 онд 2003 онд үрж ирээд манайхан бодигээ зааж ихэн тийм том булчинтай хүн баг байдгүй байлаа шүү дээ. Жам амхаа одоо маа нэг сарууд бат эднэр шиг тийм намхан хүн байхгүй. Тэгээ бүр гарныхан тойрог морог жээж мэж ер нь их том булчинтай хүн орж ирээд Монголд анх орж ирээд тэгээд багшлал. Тэгээд тэр хүн нүдэн дээр ингээд байж исэн тийм том булчинтай хүн чинь 2 жилийн дотор нэг юугаа орхисон чинь нэг тал нь алгуулчих жоох. Үүнийх нь биенийх нь тал нь алгуулчих жоох. Тэгээд ганц үлдчихэж байгаа юм хөвлийн болт нэг эдэн жоохон булчин шууны нэг жоохон эдэн шүрмэсэл харагдаж байгаа. Өөр юу ч байхгүй болчтой юм л. Тэгэл харсан л та байдаг. Гой мөн ие сайхан том гойтой байсан. Өөр нэг тийм утас шиг нарийнхан болцохоор тэгээд ер нь юм гэдэг чинь үлддэг юм байна гэдэг анх тэгж л мэдчихсэн байхгүй. Тэгээд тэрнээс хойш тэгээд одоо найз нөхөд одоо энэ хичээлж байгаа залуучуудын бүгдийг хараад байна л та би тэгэл олон жилийн туршлагын дээрс тэгэл тулгуурлал энэ юм хэрэглээд яамхуу болж ийн гэдгийг бүгдийг ингээд мэдээлэл явж байгаа байхгүй. Та бол тас натурал гэж хэлсэн. Тий. Хэдэн жил натуралаар хичээлж байна? Одоо би чи 95 онд анх хотод орж оюутан болж орж ирээл тэгэл хар өрсдөө хичээллээ. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө уурах үзээгүй шүү дээ би. Нэг ч бүтэн уурах үзээгүй тэгээд яг амсч үдсэн зүгээр үзээгүй ш. Тэгээс зүгээр өөрөө худалдаж аваад тэгээд тэрийг хэрэгжүүлсэн юм бол байхгүй. Уурах ч хэрэгж үзээгүй. За таны натурал бэлтгэлийн зарчмуудын талаар хоёлаа одоо хэдэг даах бай гэх одоо үзүүлэлтүүдийг үзэх явцад ярилцъя. За одоо хоёлаа гүйлтээс эхлэхгүй. За 3, 2, 1, go!
Натуралаар хичээллээд ер нь эхний 1 жил, 2, 3 жилдээ бас хурдтай хүч болон масс нэмдэг. Тэгээ явандаа ерөнхийдөө бас багасаад ирдэг. Таны хувьд одоо яг яаж нэмжсэн бэ? Булчин масс хүчний хувьд бол Ерөөсөө дам бэлтгэл. Бэлтгэлийн зөв систем гаргаад тэгээд тэрэндээ тааруулсан ачаалтаа аваад тэгээд хооллолт нь хамгийн гол нь ерөөсөө элдвийн нэг тийм хоолт байхгүй. Хүмүүс нь гурил мөрөд нэг хориод идэг. Би бол ерөөсөө тэр цовын мантан болсноос бол буцдгаа. Тэд нар миний одоо ганц энэ жоохон хүч оруулж байгаа. Тийм бол хоол тэр жилд хэдэн хилээр нэмэгдэжсэн бэ гэж асуух гэдэг байхгүй. Эхний жилдээ хэд хэлсэн бэ? Хоёр дахь жилдээ хэд болсон бэ? Гурав дахь жилдээ яаж багассан бэ? Эхний жилдээ би ч одоо 95 онд 63 хэлтэй лээсэн. Тэгээд 63 хэлтэй нэг нэлээд явж байгаад 2002 оноос хойш л жин нэмэгдээл. Тэгээд 2002 онд 75 хүрээл. Тэгээд 2005 онд 83 хүрээл. Тэгээд 2012 онд 95 хүрчээсэн байхгүй. Тэгээд 95 хүрээл миний бие нэг юм өндөр намд миний биений харьцаан жоохон эвгүй харагдаад. Тэгэл жоохон зовирттой нэг ингээл хөдөлгөхөд ерөөсөө садаатад өрөөгд тохоо 95 бод миний би жим биш юм байна гэж байгаа л ерөөсөө хасаал. Тэгээд ер нь тогтмол жин 85. 85 дээр одоо ч би тэр 2012 оноос хойш 85 гэдэг чинь ерөөсөө байнга барьж байгаа. Тэрнээс хойш нэг дандаа 85 83-т гэсэн тэмцээнд ордог байхгүй. Тэгээд 83-та паверын тэмцээнд ороод авчих юм байна. Ер нь дээдлийн нэмсэн жин чинь бол 95 юм байна. Тий, 95. Тэрнээс ахаад одоо цэвэр булчин массаар хэдийг нэмэх боломжтой байсан бэ? Байсан. Ер нь бол одоо ч гэсэн ингээд нэмээд явах юм бол явна. Сайн наадмар чинь ерөөсөө ингээд нэг замбраагүй бэлтгэл жоохон нэлээд жоохон маасны бэлтгэл хийгээл тэмцээн урдаан жоохон байхгүй. Тэр үед нь жоохон маасны бэлтгэл хийгээл явахад 90 гараа авчиж байгаа. Айгүй урд гараа авчиж. Тэгээд ерөөсөө 83 барихын тулд багсаал авчихна. Ерөөсөө тэрэн дээр нэг хэд ерөөсөө хооллолтод жоохон зөв хооллолоод хойрхон тэгээ гоо шингэцтэй сайхан хоолоо идэл ерөөсөө гурилыг л хориод хар бас гайхаад байдаг шүү дээ хүмүүс гоо гурил дээрээс хамгийн их дими гэж яриад байдаг. Гурил бол миний биед их таардаг. Тэгээ гоо ядууны мах. Тэгээ хоньны мах их хитэн. Хоньны мах холестерол гэдэг тэгвэл би одоо миний биед л таарад байдаг шүү дээ. 3-4 жил хичээллээд ерөнхийдөө үр дүн ингээд багасаад ирдэг натуралаар хичээлж байгаа. За ингээд ирэнгуут за натуралаар хичээллээд би тулчлаа. Тийм учраас нөгөө нэг юм тарай, нөгөө нэг допинг ч гэдэм үү. Тэ анаболик стероид руу орох цаг нь одоо болцсон юм байна гэж бодоод ордог. Орох цаг нь болцсон юм байна гэдэг үү? Тий. Тэр талаар нь л би таныг одоо яриултаа. Ерөөсөө тэрнээс бэ яагаад одоо зогсож гин үү яаж ийн гэдгийг л одоо асуув. Тий, одоо би бол одоо зогсоог байгаа шүү дээ. Би одоо 44-тэй. Тэгээд миний орсон тэмцээнүүдээс ингээд ерөөсөө анх би шахалтын тэмцээнд орж байхдаа 145-ыг өргөжсэн. Тэгээд тэрнээс хойш ингээд явсаар гараад одоо ингээд 170 руу орсон. Тэгээд явжлаа миний макс ерөөсөө зогсоог байгаа. Тэмцээний хооронд нэг туршлагажаал. Тэгээд яг нөгөө гаднаас янз бүрийн тийм нэмэлт бодис хэрэглэхгүйгээр яг тэр зүгээр ингээд зөв бэлтгэлтэй системтэй явж байхад асуудалгүй нөгөө 2.5-аар нэмэгдчихэл байдгийн. Би дараагийн жилд нь дад өргөжсэн бол 72.5 ч байдаг юм уу. Одоо энэ мастрын юуны усын рекорд над дээр байдیں۔ 72.5 байдаг. Тэгээд нэмэгдээл байгаа. Ерөөсөө зогсоог байгаа. Зогссон цагт нь намайг одоо ингээд хэрэгэл гэдэг юм да хүмүүс янз бүрээр хилдгэлтэй. Одоо чи нэг жоохон тийм ирээд ядаж нэг гармон дэмжиж хэрэглээд үзээш гээл. Би гармон дэмжиж нэг тийм юу гэдэг штэ. Тэр мэрийг юус нь хэрэгж үзээгүй. Та тестостерон хэд байгаа шалгуулж ирсэн үү? Шалгуулж байгаагүй. Үзээгүй. Шалгуулж шаардлагагүй л гэж одоо явж идэв штэ. Өөртөө болж байгаа гэл өөртөө ерөөсөө миний бүр айхтар унсан мэддэгдгүй ч надад бол. Тэгээд тэрнгүүд өөрчлөө. Жилд та 2.5 кг нэмхийн тулд ерөөсөө жилжингээл бэлтгэл хийж байна гэж би ойлгоод байна л да. Энэ зөв. Зөв. Одоо
2.5% ил нь болохоор нөгөө биеийн массны ил бол биш. Бие мас биш. Одоо шахалтын нэг жин гэсэн үг жин л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ нь бол нөгөө нэг натуралаар хичээлэхлээр ингэж удаан нэмэгддээ шүү л гэдгийг бас хэлж байгаа юм шүү дээ. Одоо миний гэсэн бол миний хэмжээнд одоо би ч бас тодорхой хэмжээнд пауэр хичээлээд нэлээд хэдэн жил болцсон байдаг. Тэгэхэд 5-аар нэмэгдэжсэн, 10-аар нэмэгдэжсэн эхний хэдэн жил. Тэгээд сүүлдээ энэ чинь нэг хүний нэг өөрийнхөө физиологид таарад максчин дээр очсон. Тэгээд максчин дээр тэгээд нэмээд яваад байгаа гэсэн үг байхгүй юу? Максчин дээр за нэг юм заавал гаднаас тэр нэг тариач үдг юм уу? Янз бүрийн тийм гормон дэмжигч хэрэглэхгүй гэж бодож байгаа ерөөсөө. Манай клуб бол ерөөсөө ганц барьдаг юм зэрэг. Манай холбооч тийм байгаа. Пауэрлифтингийн холбоо энэ үнийг ерөөсөө нам хордог. За энэ үнийг хэрэглэх юм бол багштай юутай хуудаан тэмцээнээс ихэн насдаг байхгүй. Тийм өндөр шаардлагатай. Спорт бол жоохон өндөр шаардлагатай байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь энэ багш нар бас энэ шавнартаа ч гэдэг юм одоо энэ хичээлж байгаа хүмүүстэй зөв өрөөлөлтөй ягаад бити юм янз бүрийн гадны юм хэрэглүүлээ. Тэгээд бүр хоолыг аягүй хорих юм бас. Тэгээд хоолыг бол нэг хорж болохгүй. Хүний хоол зүгээр тийш дандаа тамирчинд бэлдэх гээд байгаа юм шиг зүгээр хичээлж байгаа хүмүүсийг хоолыг хориод идэхэд би бас гайхаад байдаг байхгүй. Гурил идэж болохгүй ч гэдэг юм, будаа идэж болохгүй ч гэдэг те. Хоньны мах идэж болохгүй л гэдгээ чихэр идэж болохгүй. Янз бүрийн ингээд хамаг ямцтанг нь хорио ичдэг. Хүн зүг хооллолт гээд байгаа чи ерөөсөө юм идэж болно. Гэхдээ идэхдээ өөртөө гой тааруулаад идэхийг л хэлээд байгаа байхгүй. Тэрнээс биш нохоо хаашиг идчихэл таргалаад ахаа чинь буруу хооллолт гэдэг. Тэрнээс зөв хооллолт гэхээр манайхан чинь ингээ заавал нэг бодигийн хооллолт гэдэг юм уу, холестерингийн хооллолт тэгээд зөв хооллолт гэж бодоод тах шиг байгаа байхгүй. Миний хувьд бол ерөөсөө бүх хоолыг идэж болно. Гэхдээ гоо тааруулах хэрэгтэй. Тэрэг л барьдаг юм. За таны сошиал хуудсыг харахаар шинээр багшуулсан, шинээр одоо хүмүүсийг дасгалжуулж байгаа багш дасгалжуулагчдыг жоохон шүүмжлээд байгаа харагдсан. Энэ талаар та тайлбар өгөөч. Танд одоо юу таалагдахгүй болоод тэгж одоо пост хийгээд байна. Одоо ингээд олон багш нар гарч ирж байгааг сайжаатай талтай ер нь бол нэгэндээ сайхан зааж өгөө. Гэхдээ тэд нар чинь алдаатай бас тал байна, оноотой тал байна. Алдаатай талыг хэлж өгч байгаа байхгүй юу? Тэгээд нэг хүн дээр одоо 10 хүн дээр нэг системээр явж болохгүй л гэсэн үг байхгүй юу? 10 хүн дотор чинь их олон янз бүрийн тагалтай хүн байна. Тэгээд нөгөө өөрийнх нь биеийнхээ онцлогоос нэг дасгалыг хүлээж авах чадваргүй гэж хүмүүс байгаа шүү дээ. Тэрэнд нь тааруулж л бэлтгэлийн системийг нь зохиож өгöö гэдэг байгаа байхгүй хүн болгон дээр нь. Тэрнээс биш яг одоо хуучнаар бол одоо цэрэгт явлаа гэхэд цэргийн албанд бүгднийг галуун цуугаар явуулахад бүгд яваад тэгээд эндээс хүмүүсийн шилэгдээд унаал сунайхан ингээд шигшигдэг шүү дээ. Тим систем бол одоо өнгөрцөн байхгүй. Хүн болгон дээр нь энэ хэр зэрэг булчингийн ажиллах чадвартай байна. Нөгөөх нь тийм одоо огт нэг биеийн тамирт орж үзээгүй хүмүүс байдаг шүү дээ. Тэднэрт нь тааруулаад системд нь тааруулаад багаас нь ингээд явахгүй болохоор бүгднийг нь аваачаад ингээд эхнээс нь аваачаад унгаагаа ачдаг. Нэг хүн дээр тэр олон дасгалыг амьсгааг нь ахуулахгүйгээр амраахгүйгээр дөрвөн цэцгэл оруулна гэдэг чинь хүний зүрхний ачаал маш муу гэнэ байхгүй. Тэр талаас нь жоох зөвлөгөө саран үлдээ шүүмж өгдөг л дээ. Нөгөө суперсет, дропсет энэ төрийг яриад байна л дээ. Тийм. Араас нь суруулж идэг дасгалууд яриад байна тий. Тэр чинь айгүй их хөөхтэй тэгээд зүрх нь хөөхөлдсөн маш холестеринтэй хүнд чинь ачаал нь авахгүй шүү дээ. Зүрхнийхээ ачаал нь дийлхэ болчихдог байхгүй. Тэгж яах шиг орилоод унахгаад бүр нүдэнд нь жинкнээс нэг оч манарч яхад нь яваатай гэдэг чинь хамгийн буруу. Тэрэнд чинь тааруулаад энэ хүн болохгүй болоод тэрэнд нь таарсан системийг л гой зохицуул. Миний хувьд бол олон жил pumping, drop set гэдэг юм уу те. Энэ суперсет натуралуудад тохиромжгүй гэж олон жил ярьж байсан. За таны хувьд бол юу гэж бодож байна? Энэ drop set, pumping одоо энэ хөөлөгдөг тийм үү энэ дасгалууд натуралуудад ер нь тохиромжтой юу эсвэл тохиромжгүй юу? Таны хувьд таны туршлагаас ямар байсан бэ? Pumping хийлгэж та үдчихлээсэн баг. Өөрөө ч бас үдчихсэн баг те. Шавнараач бас үзүүлжлээсэн баг. Энэ талаар юу гэж бодож байна? Тэр талаар одоо тэгэл ястаа нөгөө би одоо ингээл 3 хүүхэд бэлтлээ гэхэд 3 хүүхэд гурлаа өөр өдөг байхгүй. Тэгэл нэг нь яалтчгүй нэг араас нэг 3 сетлэл ингээд явхад нэг нь ерөөс чирэгдээд байдаг те. Энэ чи хүний л нөгөө нэг өөрт нь өгөгдөл нь байгаа байхгүй. Тэр өгөгдөл нь тааруулаад явчих хэрэгтэй. Тэгээд тааруулаад явж байхад араас энэ чи нөгөө тийм юу шиг нөгөө натуралууд чинь ерөөс жоохон удаанаар явна. Угаасаа удаанаар явна. Тэгээд тэр системд нь тааруулаад заавал нэг өнөөдөр нэг 50 шахсан хүн бол маргааш би нэг 60 шахчихъя гэж зүтгэдэж болохгүй л байхгүй. 50 шахсан бол 52-ыг шахаад үзэх хэрэгтэй маргааш нь. Тэгээд нэг сарын дотор нэг 2.5 орж идэг юм 5-аар нэмэгдээд явж байвал тэр үнд амжилт байхгүй.
Тэрнээс огцон нэмхийг одоо хойгилдог. Бэртэл маш их аав. Арт натурал ном 6 сараас илүү удаан хугацаанд хичээлсэн багш, дасгалжуулагч, натуралаар хичээлдэг хүмүүст зориулагдсан сүүлийн үеийн судалгаа, шинжлэх ухааны үндэслэлтэй товч хураангуй захин номыг авахыг хүсвэл PM бичээрэй. За натуралуудад зориулаад хэдэн зөвлөгөө та өгөх хэрэгтэй байна. 7 хоногт нэг булчин хэдэн удаан ачааллуулах вэ? Натуралуудад зориулаад нь. Натурал одоо миний хувьд бол өөрөө яг зөвөр натурал хүн. Тэгэл 7 хоногт нэг булчиг бол 2 ажиллаж хэрэгтэй. Тэгэл үндсэн ерөнхийдөө бол нэг хуучдаг штэ манайхан чинь. 3 том булчин 6 том булчин гэдэг хуучдаг штэ. Тэгээд 2-2 нь явуулаад байдаг тийм. Тэгсгээл ингээд баг багаар явуулаад байгаа. Заавал тэгэж нэг огцом сайжрах тийм одоо над дээр хүүхдүүд ирдэг байхгүй. Багш надаа мөнгө байна. Тэгээд би тэр гаднаас янз бүрийн мав хэрэглэе гэдэг байхгүй. Чи ямар зорилготой юм хэрэглэх гэж асуудаг яаж яаж байгаа гэхээр манай гоё охтонд таалагдах гэж байгаа маа гэл тий. Тэнгуутгүй чи наадах чинь ингээд ийм амьдрал чи чиний амьдралд айгүй муугар өндөрлөд шүү дээ. Яг хөө чи эхнээ нэг жилдээ тэр охиндоо таалагдахын тулд үнд хурдан хэмжээд хуурж болно. Тэгээд дараа жилээс нөгөө чиний бие нэг муугар өндөрлөд нөгөө охиндоо голгодох юм биш үү гэхээр тэр танд хамаа авахгүй гэж надад ярьдаг байхгүй. Тийм хүмүүстэй би ажилтдаг. Над дээр угаасаа дандаа натурал хүмүүс байгаа. Надтай яг тэр би тэр талаас нь яриад өнгөнгуут ойлголоо гэж зарим авчдаг хүлээг авчдаг. Хүлээж авдгүй хүмүүс байдаг байхгүй. Тэр хүлээж авахгүй хүмүүс нь угаасаа тэр нөгөө өдрөгөө яваад тасглаа хийгээд нүдэн дээр өөрчлөлт явж л байгаа та. Миний натуралууд араас нь ингээл эрүүлэр хомгийн гол нь эрүүлэр цагийн хугацаа харуулсан дээр чинь. Охин таалагдахын тулд анаболик стероид хэрэглэгээд байгаа юм. Тэг штэ. Надтай тийм хүмүүс зөндөө ирдэг. Тэр би тэрэнд нь аягүй их тайлбарж өгдөг байхгүй. Минийд одоо ийм байна. Чамд чи ингээд октодод таалагдахад би гоё биетэй болно гэдэг байхгүй. Тэгээ наадах чинь таалагдаж болно. Чи тэгээ нэг жилийн дотор ийм гоё болчих. Гэхдээ чи жилийн дотор гэдэг өнгөтл энэ 100 би ерөөсөө энэ 100 болчих гэдэг ярьдаг байхгүй. Энэ 100 би гоё нүцгэн ингээд явмаар байна. Тэгээ тэр октод гоё таалагдмаар байна. Иймэрхүү ярьж хүмүүд их орж ирдэг байхгүй. Тэрнийг л би үүсгээд байдаг. Чи зөв яваа гэхэд хүлээгээд авах хүмүүс нэг байдаг. Хүлээж авахгүй хүмүүс бас нилээ давнга байдаг байхгүй. Тэгээ тэр нь одоо ингээд нүдэн дээр явж л байгаа. За Монголын бодибилдинг болон пауэрлифтинг дэлхийд гарахыг бас хичээдгээ. Тэгсэн хэрнээ анаболик стероидыг холбоод нь хүлээн зөвшөөрдөг допингийн төрөлгээд. Энэ талаар та юу гэж бодож байна? Одоо тэгэл нүдэн дээр л ялчвал хэрэглээл байгаа шүү дээ. Нүдэн дээр хэрэглээл энэ тэгээд заримаас нь аваад уг нь бол хамгийн дэми юм багхгүй юу ч хэрэглээ чинь. Тэгээ энэ нэг хөгжүүлэхийн тулд зарим залуучууд нэг өстө нэг өөрийнхөө нэг биеийг гаргуунд нь гаргаад зүтгэж байна л да. Тариагаа хийгээл уугадаг нь уугаал тий. Нөгөө талд нь бас нөгөө огт хэрэглээгүй хүмүүс нь бас ингээд зүтгээл байна. Тэгээд одоо хоёр бол нэг тийм эрсдэж ялгаатай шүү дээ. Хүмүүст харагддаг шүү дээ. Мэддэг эрүүл булчин нөгөөх нь тийм одоо юу гэх нэлээд тийм өвчлөлттэй булчин гэж ярих юм да тийм булчинудаа болцсон. Одоо энэ чинь дэлхийн нийтээр л одоо эрүүл булчингаад яах дэмжиж байгаа шүү дээ. Тэгээ би тэрэнд нь одоо их дуртай байдаг. Тэгээд вата мада гэж одоо байж л ватанууд нь одоо энэ допингийн шинжилгээ ингээд авах гэхээр нөгөө холбоонд орсон хүмүүс чинь тэгээд бах болчтой шүү дээ. Шинжилгээ авах гэхээр нөгөө холбооргоо авчдаг. Тийм хүмүүс өндөө. Тэгэхээр биний одоо үнцгийг та бас ойлгохгүй байна. Дэлхийн төвшөнд гармаар байна. Одоо юу гэдэг юм? Дэлхийд алдартай болоод том тамирчин болох хүсэл мөрөөдөлтэй хүмүүс байна. Бага. За мэдээж тэр төвшөнд очих юм бол тодорхой хэмжээгээр хэрэглэх нь ойлгомжтой. За энэ талаар та юу гэж бодож байна? Яг холбоод нь бол өөрөөсөө хүлээн зөвшөөрөхгүй гэсэн хэрнээ дэлхийн төвшөнд гаргахын тулд одоо юу ч хийхгүй байгаа байхгүй. Энэ талаар та юу гэж бодож байна? Одоо пауэрлифтингийн холбоон дээр ч гэсэн яг хийжлэх юм. За яг абсолют рекордууд одоо үшээ 500-аас дээш гарцсан байгаа тийм. За IPF-ийн рекордууд бол мэдээж хамаагүй бага. Шахалтын дэлхийн рекорд баг 365 болсон. Одоо мэдээж одоо пауэрлифтингийн ноён өргөлд очихын тулд бол 365-аас илүү шахаж ижил очиж шүү дээ. Тэхийн тулд одоо юм хэрэглэхгүйгээр очих боломжтой байх. Хэцүү шүү дээ. Боломж ер нь баг байхгүй гэсэн. Тэгэл тэрийг нь ялчвал угаасаа ингээд ангилцсан л хоёр хуваацсан байл да. Тэгээд хуваагаад
нөгөөдүүд нь бас өгөөсгээд байгаа юм биш, тэр хэрэглээтэй хүмүүс өгөөсгөж байгаа юм шиг байхгүй. Энэ спортын эцсийн үдчий гэсэн хүмүүс байж штэ тий. Би бас нэг л ингээд бие золиол ингээд ийм өмхөө хүмүүсийн хэмжээнд очичээ гээд явж л нэ тэр нь. Нөгөө хэсэг нь эрүүл булчингаараа явж л байна. Тэгээд одоо би ганцаараа хориод яах вэ? Дэлхийн нийтээр 20 жил байгаа. Тэгээд хорж явах дээрээс нь өөрсдийнх нь сонирхол байхгүй юу? Ямар ч гэсэн тэгээд энэ спорт нэг булчин ингэсэн хөгждөг юм байна гэдгийг нэг тал нь харуулаа нөгөө хэрэглээтэй тал нь харуулчих чинь нөгөө тал нь бас ийм эрүүл булчин иймэрхүү байдаг юм байна гэдгийг бас харуулад өгч юм хүмүүс тэгээд болоо. За натурал бодибилдинг одоо тэр хэрэглээтэй бодибилдинг хоёр одоо юугаар ялгаатай юм бэ? Гэрстэй шүү дээ. Тэнгэр газар шиг ялгаатай. Одоо миний хувьд бол хэрэглээтэй найз нар ч байна, хэрэглээгүй найз нар ч байна. Би ерөөс хэрэглээтэй хүн ерөөс бэлддэггүй байхгүй. Гэхдээ зүгээр миний найз нар бол байгаа. Илт мэдэгдэн очоод ингээд харахад булчингийн хөгжлөөс нь ингээд харахад илт мэдэгдэн. Тэгээд дээрээс нь за баг л одоо зарим нөхдүүдэд нь баг нөгөө сэтгцэд нь нөлөөлөд байх шиг байна шүү дээ. Тэгэл сэтгцэд нь нөлөөлсөн тэгээд нэг улаан галж ногоон сохтой нөө зарим нь тэгэл өвчнөд явж л байдаг шүү дээ. Тэгээд хөлөөгүүдээр ингээд явж байхад чинь тэгээд харагддаг шүү дээ. Энэ бол ерөөсөө бүгдээр л нуугаад байгаа болохоос биш нүдэн дээр хүн болгоны нүдэн дээр илт юм байхгүй. Хараад энэ хэрэглээтэй энэ хэрэглээгүй гэдэг нь илт болцсон шүү дээ. Бэлтгэлийн үед бол ялгаатай юу? Ялгаатай. Яг юугаар ялгаатай? Одоо ингээд бэлтгэл хийж байгаа чинь манай натурал одоо ингээд нэг юугаа жигдхэн явж байгаа шүү дээ. Ингээд нэг өөрийгөө бариад ингээд амраагаад зөв ингээд амраагаад гэдэг. Манай нөгөөдөл ч юм бол ерөөсөө харах царайнаа тэгээд ерөөсөө тэгэл тэнд очиж нэг ууглаад энд очиж ууглаад явж байгаа юм ерөөсөө тэгэл хүн дайж унгаах гэсэн нөхдүүд л ингээд хавгээ чангалаад ингээд явж байгаа шүү дээ. Ээ чи бүр яалч хүн цаанаасаа нэг юм ингээд хамаг юм огшоогод хөдөлгцсөн байгаа байхгүй. Ядархаач мтгээ болцсон бай. Миний нүдэнд гараа ухуулж байгаа хөхт хүртэл байж штэ. Шахалт ичээд тэр нэг ясны хүртэл мэдрэхэ болцсон. Тэгээд булчин ажиллаад байдаг. Тэгэл сайхан шахчаад босч ирж байж байгаа шагаж чадахгүй босч байгаа гараа угуулсан хөхт байж л шүү дээ. Энэ чинь нөгөө нэг ясныхан бүтцэнд нь өөрчлөлт орсон байна шүү дээ. Тэрийг мэдэхгүй өрөөгөө өвдөлтөгч мэдрэхэ болцсон. Хэрэглээтэй хүмүүс чинь шал өөр. Тэгэхэд нөгөө хэрэг юутай хүмүүс чинь энэ өвдөж байгаагаа бас энэ бас хянаа шүү дээ. Өөрийгөө хянаж чаддаг болсон байдаг байхгүй. Хэрэглээтэй хүмүүс бол хяналт гэдэг юм алдагдсан л гэсэн үг. За түрүүний ярьсанчлан ингээд айхтар ууртай тийм хүмүүсийг харж ирсэн үү? Айхтар уурлал, уцаарлал хардгүй яах вэ? Тэгээд бүр шал өөрөө тэд нар чинь амьсгаадаа л ерөөсөө тэгээд одоо бас хөөх юм дээр тэд нар чинь бас өөрсдөө бас барьдаг юм яадаг гэдэг том чигвт зүгчээл тэр доктор ерөөсөө ганцаараа байгаа юм шиг тэгээд нөгөө аяа сонсчоод ингээд дахиад хүмүүсүүд их байдаг шүү дээ. Тэг яг тэгээд өөрсдөө сонирхол тэрнээс ямар би тэднийг ямар заавал боль гээл өөрийнхөө юунд оруулах гал баригдах шаардлагатай хэлж үзсэн. Хэлж үзээ тэгээд энийг угаас би ямар хэлж байгаа шүү. Дэлхийн нийт хэлж штэ хэрэггүй энэ болдгоо юм аа. Үнэхээр тийм бичлэн болоод тамирчин бүр өндөр зэрэгтэй дэлхийд гарах тамирчдал хэрэглэнэ гэхээс зүгээр нэг тийм хичээлх зордгоор хүн таалагдахын төдийд мэдээд хэмэрхүү юм хэрэглээд димэл гэж боддог байхгүй. За миний хувьд бол маш олон гадны тамирчдыг мэднэ. Бодибилдингийн тэмцээн уралдаанд орж өндөр амжилт үзүүлж явж исэн тамирчид маш олноороо ерөөсөө натурал болоод одоо огт тамирчны карьер хөөхө болоод явж исэн түүхүүд маш олон байдаг. Хуучнаасаа бүр жижигрээд жимдээж дахиж явахаа болоод. За Монгол тийм одоо тамирчин тийм хүн та мэдэх үү? Мэдэн шүү. Нүдэн дээр өөрчлөгдсөн. 70 60 эдээс ахуулаад 70 80 гэдэг ерөөсө жилээр нь өсөд явцсан нөхдөд нь шүү дээ. Тэгэл хэдхэн сарын дотор 2-3 сарын дотор 80-д орж ирсэн 70-80-д орж ирсэн нөхдөд 63% илтээ олцсон орж иж байгаа байхгүй юу? Бүр харчаад чи юу болчихоо гэд гайхаж байгаа шүү дээ. Тэгэл ерөөсө нүдэн дээр намш натурал хүмүүс тэгж унахгүй. Тэгээд 2 сарын дотор буцаад нөгөө памп гэдэг юм биш жинкнээс утгаар дахиад авчихна. Нөгөө амар ингээд унтсан байсан ямар ч объемгүй болсон хүмүүс чинь нөгөө юм хэрэглээд нүдэн дээр ингээд хүүхдүүд асуудаг байхгүй. Багшаа нөгөө нэг аюу чинь ингээд өөрчлөгдсөн байж тэгээд наадах чинь зүгээрээ ингээд өөрсдөө ингээд явж байгаа юм хэрэглээд явж байгаа хүмүүс. Бид нар бол ингээд араараас нь нөгөө яг шатстараад явж байгаа. Тэрнээс одоо ямар нэрийг хэлдэг дээр биш хэлээд хэлсэн чинь
нүдэн дээр та нар өөртөө мэдчихэл харж л байгаа. Манай гүдүүбэр хайр нэг орж ирдэг юм. Тэгээд орж ирээд ингээл гарна. Тэгээд нэг юу байж байгаа л одоо жишээ нь нэг сайн нэг хөл орой боллоо шүү дээ. Хөл оройноор 2 сар хичээлэхгүй байж байгаад ороод ирэнгუут л танигдхаа болчихсон гэдэг байхгүй. Хөө нөгөө нэг сайхан эртүүцэнтэй ийм байсан нөхдүүд чинь шовторцсон юмд орж ирээл. Тэгээд ерөөс нүдэн дээр шаад өрөөлнө. Шод шөрмсөн дүртэйгээл булчин зангираад тэгэл ирэнгуутлгоо ирүүд хөвгтүүд нь гайхаад байдаг байхгүй. Яагаад би энэ шиг болохгүй нэг зарим хөвгтүүд асуудаг байхгүй. Би ийм болчихлоо тэгэл. Эдгээр чинь бол ингээд тустай ингээд энэнгээрээ л явж байгаа хүмүүс ингээд тайлбарлаад төгсгөр ойлгочтой. За миний хувьд бол бичлэгэн дээр маш олон удаа хэлжсэн. За энэ спортоор одоо мөнгө олдог хүмүүс бол мэдээж тодорхой хэмжээгээр хэрэглэх нь бол ойлгомжтой. Тэр нь бол зөвтгөгднө. Энгийн хүмүүс бол энийг хэрэглээд байдаг нь бол ойлгомжгүй байна. Энэ бол зөвтгөхгүй. Эрүүл мэндэ алж байна гэж маш хэлжсэн. За энэ дээр бас нэмээд хэлэх гээд байгаа зүйл юу юм бэ гэхээр за түрүүний хэлсэнчлэн айгүй урдан бак болчоод буцаа жижигхэн болоод байгаа тохиолдол зөндөө байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хэрэглээ рүүгээ эн чинь ингээд дахиад ингээд хүмүүсийг донтуулаад идэв шүү гэдгийг л хэрэглээгүй хүмүүсийг дахиад донтуулаад дахиад нөгөө хэрэглэх шалтгаан болгоод идэв байхгүй одоо нөгөө буцаа жижигэрж байгаа болчин чинь өөрөө мэдээж одоо амар гоё байжсэн нэг буцаад шалж байгаа юу ч болоод ирэхлээр чинь тэр хүн чинь дахиад тийшээ бахан ойлгомжтой юм. Нэг бол жимээ хаяад одоо бүр өөр нуугдаад алга болчдөг тийм. Өөр карьер өгөөд явдаг. Тэрийг л та сайн хэлж өгөөч л гэж. Тэ. Нүдэн дээр бүр алга болж байгаа хүмүүс байна. Тэгээд тэр өсөж байгааг нь би гайхаад байгаа байхгүй. Буцаад айгүй орд. Тэгээд ээ чи ерөөсөө ингээд хүн донтчдөг юм билээ л дээ. Би хуучин ийм том байсан хүн. Тэгээд дахиад нөгөө хүмүүсийн нүдэн дээр дахиад харагдахын тулд дахиад нөгөөхөө хэрэглэнэ. Дахиад хэрэглэхээр буцаад юм болчихно. Тэгээд нөгөөхөх нь хугацаанд дахиад буцаад унна, гарна. Тэр болгонд нөгөө хүн чинь нөгөө нэг хүний шунал гэдэг юм чинь юу гэдэг юм шиг юм л да. Дийлдэхгүй. Би хуучин юм байсан юм чинь буцаад нэг юм л болох ёстой. Ингээл донтоод байдаг. Энэ донгоол ерөөсөө донтуулагчийг л ерөөсөө залуучуудад хэрэглэж болохгүй л гэж би яриад байгаа байхгүй. Битгий иймэрхүү юмд уруул хатаг да. Ер нь бол болсон л дээр л дээ. Болж байгаа бол сайн л байна. Хэрэглээтэй хүмүүс нэгээд хэрэгжилж байгаад болчвол их л сайн л байна. Над одоо бүх тийм жишээ нь байгаа юм чинь. Анхтар орж ирсэн манай тэр Солонгос центр маань хүргэн байсан. Тэгэл хүний нүдэн дээр л байхгүй одоо 2 жилийн дотор ерөөсөө баг 2-ных нь 3-ны баг 1 гэж үлдэхээр хэмжээний л одоо үлдсэн хүн байна шүү дээ. Тэгээд тэд нар чинь бочдог өөр карьер аягаал тэгээд одоо 8-аагаа аягаад явжлаа. Өөр амьдралаа өгөөл явжлаа. Тэр эрүүл мэндэ бодож чинь тэр чинь тэгэхээр эрүүл мэндэ бодоод тэгээ явж байгаа хүмүүс бол сайн тань бүр донтоо дахиад битээ тэгэл заавал тэр өөрийнх нь карьерийг хөөгөл заавал тэр буцаад нөгөө юмдаа битээ дахиж хэрэглээд байгаасаа л гэдэг зүйл байгаа. Хэрэгжилж байгаа хүмүүст хэрэглээгүй хүмүүс битээ тэр хүмүүст ороо татагдаасаа сайхан натуралаараа сайхан өөрсдөө байгаасаа л гэдгийг зөвлөдөг. Танаа зааланд одоо 100 явж илаа гэж бод. Хэдэн одоо хэрэглээтэй
Манай залч одоо 100% явлаа гэхэд өөрсдийнх бас бидний зүгээр ингээл тандаа зүгээр харж байхад 5-аас 10 хүн бол байгаа. Ер нь байгаа. Гэхдээ ихэнх нь дандаа бодиг бодит ордог хүмүүс. Тэгэл бодит орно тэгэл нүдэн дээр нь тэгээд яг хавдгаар энэ бүр ядс гоо сайхан зүгээр ядс ингээ арьс марсаа бодосоо гэдэг шүү дээ. Одоо тэр хэрэглэн бүр хитэрсэн хүмүүс ч одоо ингээл арьсан дээр нь бүр түмэн юм шавцсан тий. Ингээл идээвэр нь гоожол ингээл явж байгаа хүмүүс өндөө биш. Тэрийг нуугаад ингээл самсныхаа заанаас нь хамаг юм шахагдаад гараад ирсэн. Ядаж тэр талаа үргэлж жоохон бодосоо л гэж боддөг шүү дээ ер нь. Тэгээд 10 орчим хүн байна гэж байна. Эдгээр хүмүүсээс тамирчид хэд вэ? Тамирчид нь цөөхөн шүү дээ. Тэмцээнд ордог хүмүүс нь цөөхөн шүү дээ. 10 хүн байлаа гэхэд нэг 2 нь тамирчид байгаа байхгүй юу. Тэгээд нөгөөдүүд нь зүгээр дагалдан баясагч нар нэгээ дагаал одоо би энэ ах шиг болно, энэ шиг болно гэж тэрнээс зөвлөгөө авдаг. Тэгээд сайхан зөвлөгөө авна. Нөгөө хүн сайхан хийгээд өгнө. Тэгээд одоо зүгээр жишээ нь байж шүү дээ. Бүр айхгүй хүмүүс байж шүү дээ. Би нэг ийм хэрэглээд хамаг судсаа ингээл солиуллаа юу бохирдсон судсаа цусаа солиуллаа гэхэд 80,000-аар нөгөө 80 саяар солиллоо моллоо гэж нүдэн дээр ярьж байгаа байхгүй. 80 саяар сольсон ч юм уу хэдэн саяар сольсон машинаас л тэрнийг нь би хэрэглэе үлдэгдлийн надад өгч би хэрэглэе гэж гуйж байгаа хүмүүс байж шүү дээ. Хүн өөрөө нүдэн дээр нь өгөх чинь гэд би тийм тэгжээж босч ирлээ гэж хахад нүдэн дээр нь надад танд тарахгүй надад өгч би тэр чиг хэрэглэж байгаа. Тийм зөрөгтэй хүмүүс байгаа байхгүй. Тэр зөрөгтэй хүү ямар хүн хөхүүл гэдэг л байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүн бас хэлж чинь зарим нь бас хэлж чинь би яг мөнгөтэй тулдаа босч ирлээ чи мөнгөгүй өхнө гэж хэлж байгаа юм л та бас тийм хүмүүс байна. Нүдэн дээр тийм яриа байдаг байхгүй гардаг байхгүй. Тэгэл тэр донд нь харж байгаа л тэгэл яхавтаа тэгэл ямар нэрийн Эний таньдаг хүмүүсээс эрүүл мэндээ одоо юу ч алдсан тийм хүн байна уу? Байна. Эрүүл мэндээ бүр юу ч алдсан хүмүүс байна шүү дээ. Үгсэн ч хүмүүс байна шүү дээ. Үгсэн хэдэн хүн байна? Миний мэдхээр нэг 2 хүн байна. Яг зүгээр энэ бол дам яриа л да. Тэр нэг 3-аа нийлж байгаа хийцэн байдаг. Тэгэл тэр нь биеийн даахгүй явцсан байх жишээ нэ. Тэр яагаад ирэхгүй яалга болцсон гэдгсэн чинь одоо нөгөөх нь ч гэсэн өөрөө клуб дээр үз бэлтгэл ирэхгүй багхгүй. Тэгээ яасан тэрмийн нэгнээс болсон байгаа байхгүй. 3-аа нийлж байгаа л хийцэн. Энэ жоохон эвгүй асуудал нөгөө сэдв орцсон нөгөө. Эрүүл мэндээ бүр мөсөн алдсан ч гэдэг юм уу? Эмнэлэгт одоо маш олон сар жилээр хөвтөж шимжлүүлсэн ч гэдэг юм уу? Ийм тохиолдлууд хэд байна? Байна. Энэ тохиолдлууд байна. Тийм тохиолдол аягүй хөө шүү. Тэгээд одоо өөртөө хичээлэхгүй хөдөө гараад ингээд өөртөө жоох ингээд нуугдаад одоо тамирчдаас ч байна. Зүгээр энгийн хүмүүсээс ч байна. Бүр огт хичээлгээ болцсон. Хичээлж байгаад нөгөө өмнөдөө ягаад дийлхээ өдөд би энэ бүр болохоо болцсон хүмүүс байна. Бүр айгүй том хүнд эртэл авдаг байхгүй тэр чинь. Тэгээд чи яасан бэ нөгөө тэмцээн уралдаа юу болсон бэ гэхээр одоо ийм болчлоо гэж ингэж байгаа хүмүүс байна шүү дээ. Яг та нэг бодиттой тодорхой жишээ нэг хэрэгс. Гар нугарж байна. Одоо ингээд үеийнүүд нь ингээд ерөөсөө ажиллахаагүй байхгүй болчихж байна. Үеинд маш их нөлөөлнө, ясанд маш их нөлөөлнө. Тэгээ булчингийн гэмтэл гэдэг чинь буцаад урагдсан булчингоо идэхэд айгүй хэцүү те. Иймэрхүү хүмүүс зөндөө байна. Миний нүдэнд би ч одоо 13 оноос хойш багшилсан яг миний хугацаа багшилсан хугацаа байна. Тэгээд тэрнээс хойш би ч одоо 95 оноос хойш ингээд бүх найз нөхдөдтэйгээ ингээд хараад явж байхад тэр дотроос болцсон хүмүүс маш их байна. Гэртэл аваад бүр ингэ огт байсан юм. Тэгээд дотор эрхтнүүд нь нууцсан тийм ч юм уу тохиолдлууд муудна. Илэг маш их мууд. Одоо энэ илгээ солиулсан хүмүүс өндөл байна шүү дээ. Стероидноос болоод тий. Тэгээд хамт тамирчид нь би өөр тийм жишээ одоо зөндөл байна шүү дээ. Одоо ингээд нэг ингээд би шинэ их карантиндэлтэй нөгөө тэмцээн дээр ард очоод нэг карантинд зогсож байхад хамт тамирч нь нэг жинд орж исэн хүмүүс орж ирээд зогссон байхад нөгөөх нь хар танихгүй шүү дээ. Тэгснэ гинт ханда хамт жинд олон жинд орж ирсэн сайн өгш ингээ нэгээ тэрвэл нөгөө хүн бүр амар тийм хүний өөрт хамт хичээлж исэн хүнтэй танигдхаа болцсон хүмүүс байгаа байхгүй. Энийг нь бол нэр бол би хэлж болохгүй тий. Энд чинь хүн хувь нэр юу. Гэхдээ энэ миний одоо ингэж ярьж байгааг намайг ярьж гин тэрнийг ярьж гин гэж байгаа мэдж байгаа хүмүүс бүгд мэдж байгаа.
Энэ дотор нөгөө бодигийнхан ч байна. Бодиг хэрхэн бодигийнхан л да. Тэгээд эдгээр бүгд тэр мэдчихэж ш нэг. За надаас бол маш олон одоо анаболик стероидын талаар асуулт бас ирдэг. Мэдээж би бол тодорхой хэмжээний эрсдлүүдийг хэлж өгдөг. За тэр хэрэглээд байгаа залуучууд маань, шинээр хэрэглэгч болоод байгаа залуучууд маань эдгээр эрсдлүүдийн талаар мэдж байгаа болов та юу гэж бодож байна? Мэдгүйдээ л ихийг нь хэрэглэж байгаа шүү дээ. Одоо жишээ нь одоо нэг багш сайн хэрэгэлцсэн хүн чинь ийм байдаг юм аа гэд муу нөлөөг нь хэлэх хэрэгтэй байхгүй юу? Шивээс хэлгсэн хүн ч байдаг юм уу? Бас нэг биендээ нэг гаж бас нэг янз бүрийн юм хэлгсэн хүн ийм байдаг юм аа гэд нөгөө найзуудтай муу нүд талаа хэлдэггүй гоё штэ чи ич гэд ингэж уруу татдаг хүмүүс байдаг. Яг тэрнтэй л адилхан. Энэ бол ерөөс тэгээд ийм хүчтэй болдгийг ийм хүчтэй болж чинь гэж нүдэн дээр нь нэхэх нөгөөдүүл нь дагаад явцдаг. Тэр муу талын сайн хэлж өгөхгүйгээр зүгээр өнгөцгөө нүдэндээ харагдж байгаа талыг хүмүүс дуурайгаад байдаг байхгүй. Тэгэл тэр лөө ороод байна гэсэн үг. Тэрийг нь одоо сайн заахны багш нар сайн хэлж ойлгуулж л байх хэрэгтэй. Одоо танаа нэвтрүүлэг юу ч нь одоо надад их таалагддаг л да. Энэ талаас нь их сайн ярьж өгдөг те хүмүүсийг энэ натурал нь хэрэгтэй юм уу? Энэ анал стероидын хэрэгтэй байдаг юм уу гэдгийг та нар яаж байгаа штэ. Энэ юу бол их таалагдж энийг их олон залуучууд үзээсэй гэж боддоо штэ. Тэгээ сайхан үзээд өөртөө сайхан сонголтоо хийгээд ав. Натурал хүмүүс ямар хөө байдгийг, хэрэглээтэй хүмүүс ямар хөө байдгийг, танахаар хэрэглээтэй хүмүүс ч орж ил байсан, би харж ил байсан. Натурал хүмүүс ч орж ил байна те. Хамгийн гол нь өөрсдийнхөө зорилгоо тодорхойлоод эрсдлөө бол тэр эрсдлээ үүрцэх хэрэгтэй л гэж хэлмээр байна л та. Тэр ч одоо тийм аюулгүй зүйл биш шүү дээ. За энэ үрээд манай бичлэг өндөрлж байна. Танд одоо оролцсонд одоо маш их баярлалаа. 44 настай гэхэд жилд 2.5-аар ч гэсэн ахиж яваад за 190 гаргаж хахад олон улсын хэмжээний мастер болоорой гэж хүсье. За баярлалаа. Та юунд амжилт хүсье. Залуучуудыг ийм сайхан дуурайлж байгаа түүгийн ажилд бас өндөр амжилт хүсье гэж.